За, хөгшөөн. Нэг амжихан гуйхгүй л тань. Юу? Сая явж байгаад найз нь түрүүч алга болгочихлоо. Энэ цагаа үлдээж чадах үү? Нэгдүгээрт би таны хөгшин биш. Тэглээ ч танаас хамаагүй дүү. А хоёрдугаарт гэх юм бол манайх бэлэн мөнгөөр тооцоогоо авдаг. Эд зүйл барьцаанд авдаггүй. А гуравдугаарт гэх юм бол хэрвээ та Instagram дээр 10,000-аас дээш дагагчтай бол манайхыг сториндоо хийгээд тэгээд яг уу саяын авсан юмаа бэлгэнд авч болох юм. Тийм. Тий. Юу, тэгэл та тэгвэл. Болох юм уу? Юу, хэдэн дагагч гэлээ? 10,000-аас дээш. Яа сайн. Юу, болцоо болцоо. Явах уу? Явъя. Дараа дахин ирж үргэлжлүүлээрэй. Баярлалаа. Баяртай. Баяртай. Миний найз бүсгүй Сүнс. Аймшгийн, инээдмийн, романтик уран сайхны кино. 2026 оны 1-р сарын 20-оос Univision, Sky Media, Look TV, Dish TV, Go Plus-аас хүлээн авч үзээрэй.